Сайн бацгаана уу? Өглөөний хичээлийнхаа дараа нэг бууц сайд зүтгэж шүл хийх зааварчлагыг нэг хүндээ заах зорилгоор шууд та бүхэндээ хамт заагаад явчихъя гэж бодлоо. За тэгээд бууцаа гэдэг мань өөрө уурга ихтэй ногоо байгаа шүү дээ. Тэгэхээр бууцааг яаж хэрэглэх үү, яах вэ гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс мань үүнийг одоо жишээ болгоод аваарай гэж хүсэж байна. За тэгээд бууцаа маань өөрө уурга ихтэй, төмөр ихтэй учраас ядарх, суйлдах. За тэгээд булчингийн мас алдах тиймэрхүү юмнуудыг бол арилгаж өгнө гэсэн үг байна. За тэгээд юу яасан? Өглөө шууд за бууцаага яаж идэх юм гэдэггүй маа гингүүт нь шууд ингээд бууцаага ингээд твтээцсэн байгаа. Би болохоор өөрөө юу ячтээ. Хасан бууцаа. Тэгэхээр энэ болохоор нөө нялх бууцаа гэдэг юм бий. За тэгээд энэ бууцаага одоо ийм бууцаа гэж чинь ингээд твтэнгүүт чинь ийм болно. За одоо ингээд энэ бууцаага янгата. Одоо бид нарт юм миксер хэрэгтэй. Ерөөсөл амархан л дөө ингээд миксер нэ. Тэгээд миксер лгээ одоо энэ шүүсэн бууцаага хийчихнэ. Энд ч нэг нөгөө утас орчиад байх. За ерөнхийд нь хараад аваар за. За одоо ингээд бууцаа ингээд хийчих чад. Энэ бол нэлийн их хэмжээтэй л юм болох юм л те. Одоо усаа хийн. Юунд сайн байг нэ. За ер нь булчингийн ажиллагаа их авч байгаа дасгал хөдөлгөөн их хийж байгаа үед бол ядарханд ороод байхгүй, булчингийн мас унахгүй, ядарахгүй. Одоо бол ер нь жин хасгах чам хүмүүс маань өөхөн идэ бол ер нь шатаах зоригтой байгаа шүү дээ. Тэгээд бас ядаргаанд орчихгүйгээр турчмаар байна тийм ээ. Тиймэрхүү хүмүүс маань уургаа сайн авцсан байхад бол ядаргаанд орохгүйгээр одоо жингээ хасаж хүссэн альбартаа очиж болно гэсэн. Тэгэхээр нөгөө хоолоо хараад идэг, хоол бүх юм болохгүй болчиход идэг, идэх юм байхгүй. Дээрээс нь дасгал хийгээд булчин өдрүүдэд өлсөд идэг, ядраад идэг тийм үед яг юугаараа яаж нөхөх вэ гэж яхаа мэдэхгүй байгаа бол энэ бууцааны салаад бууцааны сутан шул хийгээд идэв шүү. За энэ усыг хэрэглэе. Маш хурдан гэсэн мэт л тийжэлтэй амархан болдог хоол энэ байгаа. Надаа бац амар болсон. Ийм харагдчихэ. За хүсвэл буцаан дээрээ өөр хүссэн өөр бусад зүйлүүдээ нэмж бас болно. За одоо энд юу хийх вэ? Одоо ингэ шууд юу хаалаа гэдэг. Саваалгаа шууд хийчих гэсэн байхгүй усаа тарлах гэсэн юм чинь. Тэгээд давсан амтлах холжих үед бол нэмэлт
хөдлөж хийхгүй өөрөө уншсанаа. За тэгэл одоо шилжүүлчихлээ. За ийм харагдчихээн да. Тэгээ саяны яасан миксерчсэн бууцаа маань ийм болчихно гэсэн үг. Би утгаад харуулъя. Зэ, нэмэрхүү. Батал тарагдчихна да. За одоо тэгэл эн чинь буцлал болчихсон баггүй. Одоо ингээл эн чинь асаалттай хамгийн дэтэл дээр тавьчихсан байна. Одоо буцлал болчихно гэсэн үг баг. За ийм байна да. За буцалж явах оронд нь ганц үе юм ярьчих. За өглөөний тусгай ангийнхан маань орж байгаа. Өглөөний тусгай ангийнхан маань ороод хичээлд маань явагдаж байгаа. Үр дүнг нь маш өндөр гарсан. Эртээ дөрөнгөө юунаас хуваалцсан тийм ээ. Одоо хүм бүр 4 кг яг 10 хамгийн дотор 4 кг яг хасч чадсан. 4 кг хасхынхаа хажуугаар галбарчлал галбар дээр бол үн маш өндөр өөрчлөлт гарсан байна. За тэгээд нууцлалтаа явагдаж байгаа л да. Юуны хувь хүний нууц учраас тухайн хүмүүсийн ха тэр үр дүнгүүдийг нь бол яг зургаар харуулах боломжгүй байгаа. За тэгээ явсан хүмүүс маань бол үр дүнгээ угаасаа үзээд оо ямар гоё юм ямар сайхан юм гэдэл ийм байсан юм уу гэдэл ач холбогдлууд нь бол уяасаа ойлгосон хүмүүс маш их байгаа даа. За тэгээд ер нь бол үр дүн өндөртөө явдаг учраас нэг өдөр ч гэсэн алхасгүй өөрийнхөө бас зурлахыг нэлээд явчих та зүгээр шүү. Дат мэс юм байна. Зургаачлаа. За, тэгээд өглөө болох уу 7 цагаас 7-аас 8:30 хооронд. Хүмүүс. Энэ 12 цагийн хичээл. А манайх нар сониноос 12 цагийн балетийн хүүхдийн балетийн ангид хичээлж байгаа. Хүүхдийн балетийн ангид явуулах хүсэлтэй хүмүүс маань балетийн ангид явж болно шүү. Манай балетийн ангийнхээ ирж байна. За тэгээ багш нь бол хөгжимчтэй төгссөн. Олон жил хүүхдтэй ажилласан. Туршлагатай. Мэргэжлийн өндөр түвшний сайн багш байгаа. За тэгээ балетийн сургалтанд хүүхдээ явуулахыг хүсвэл балетийн сургалтанд маань явж болно гэж. За, йогийн тусгай анги тийм ээ. Йогийн тусгай ангийнхаа үр дүн ярьжсэн. За, йогийн тусгай ангид маань эрүүлчсэн хүмүүс нэлээх байгаа. За, галбарцсан хүмүүс маш их байгаа. Зорилгодоо хүрж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эмэгтэй хүний хамгийн гол чухал өөрөө өөрийгөө үнэлэх үнэлэмж, өөрөө өөртөө итгэлийг нэмэгдүүлдэг нэг сайхан зүйл маань би галбар, гоо сайхан, өөрөө өөрийнхөө сайхан байдлыг харж барах зүйл байгаа. Я балетийн багш байхгүй. Одоо орчиж байгаа. Тийм байна та. За. Тийм байна да. Тэгэд одоо хүмүүс чинь ингээл нэг жин хасах, эрүүл болох гэдгийг хин нэгэнд таалагдах хүсэлтэй хүмүүс хийдэг юм шиг ойлгодог. Тэр тийм бишээ. Та өөр өөр их биеинд идсэн байгаад, өөр өөр их эрүүлэнд идсэн байгаад, өөр өөр их амьдралд өнөөдрийн сэтгэл ханамж, өнөөдрийн мэдрэмжнийхээ яг эзэн байж чадах юм бол тийм хүсэлтэй бол өнөөдөр та яаж ч өөртөө итгэх итгэлээ нэмэгдүүлж болно гэсэн үг байна. За тэгээд нүрний йог орж байгаа. Нүрний йог, нүрний залууж болох дасгал, биеийн дасгалууд, галбаржуулах дасгалууд, биеийн йог бүрэн орж байгаа гэсэн үг. Биеийн цэвэрлэгээ, татлага, саун бүгд хослоод явж байгаа. Тэгэхээр энэ боломжийг битгий алдаарай. Өглөөний ангид өчигдөр нэг хүн уртгуулсан маргаашнаас ирэх байх та одоо нэг хүн авах боломжтой байгаа. Тэгэхээр маргаашийн нэг хүний оронтоонд бас орох хүмүүс нь өнөөдөр яралтай холбогдорой гэж хүсэж байна. Оройны яг оройны ангийг одоо хүнд авахгүй гэж шийдэж байгаа. Оройны анги ер нь л баг тийм ээ. Оройны анги яг одоо өдрийн 12 цагаас болгод юм билүү гэсэн юм уу та байгаа.
Тэгээд хэрвээ өдөр өдөөс хойш явах сонирхолтой хүмүүс маань холбогдоод бас цагаа хилээрээ. Тэгээд анг бүртэд ороод ирвэл яг оройных бишээр өдрийнх юм уу? Яг өдрийн цаг л ер нь боломжтой байгаа да. Тэгээд явал зүгээр ээ наа гэж. За одоо хараарай. Энэ боцаа маань одоо ингээд сайхан буцалж байна. Ингээд л ер нь нэг буцалхаал авчихад болно дөө. За одоо ингээд сайхан буцлаад яцсан байна. Ферц яваад шүү дээ. Ой шүү дээ. За. Одоо сайхан юм. Ийм гоё цотоншлуулж байна да. Өтгөнний. За тэгээ сайхан аяглаа л юм шигтэй. Амархан байгаа ч гэсэн ерөөсөө хийхэд маш амархан. Тэгээд цаг нэг ороод ах. Хоол хийнгээл тэгэхээр өдөржингөө нэг зурлаж зурлаж шинтэжэд болсон болоогүй. Нэг юм жахаар. Ийм болон хугацаар яагаад хийсэн юм бэ? Намаа ба амар штеп. Хоол нэг цаг зарцуулаад ахгүй. За яаж болох вэ? За тэгээд яинх маа мацга бариад тэгээд одоо та ногооны шүлүүд дээр нэг 3 хоног явтыг. Тэгээд ногооны шүлэнд зөвлөгөө өгч байгаа шүү. За яа. Зарим нэг маань ерөөсөн ногоогоо яаж идэх юм гэдэг байналаа гэлтэжсэн. Болгочихъя. Яаж идэх юм гэдэггүй байна гэж хэлчихсэн. Тэгэхээр энэ маань бол их боломжтой байгаад байгаа шүү. За тэгээд юу яаж болно? Бид нар болохоор юу яаж байгаа л та. Яг бууц цаг бол яг чинь өөрөө хамтар мэдчихэж байгаа. Тэгээд юу яаж болно? Яг давс амтлагч хориоггүй маш бол юу юм бол тэр энгийн нэг хоолны юу болгоод хоол идсэндээ оруулаад хэмт болчих шиг. Идсэндээ оруулаад явж болно. За тэгэхдээ бол өөрөө хөссөн амтаа нэмж болох гэсэн үг. Давсаа нэмнэ. Юу хийсэн бэ гинэ? Ерөөсөө л буцаагаал хийсэн. Буцаагаал хийгээд өөр юм хийсэнгүү tie. Өөр юм хийгээд болохоор их амар байна. Зэ тийм байна да. Өөр асуух сонир сайхан зүйл юу байна? Асуух зөвлөх юм байна. Ерөөсөө сайн юу яасан? Дүгүй сайн үдсэн хүмүүс байж магадгүй. А буцаага энэ би өөрөө энэ дад буцаа хэрэглэхтэй хатаасан буцаа хэрэглэлээ. А хатаасан буцаага сайхан дэвтээгээд усаар зайлаад тэгээд сайн зайлж явангута а миксертэ хийгээд усаа хийгээл тэгэл миксертцэн. Тэгэнгүүтээ халуун плетхин дээр сайхан буцалгаал болчихж байгаа. Хай тарихны өвчтэй байж байгаа төрүүлсэн гэсэн юм уу? Тархины өвчин ч биш юм да. Зүгээр тархины дөргөлт, тархины хаван байсан. Тэгэд тархины толгойн нэлен хурц өвдөлттэй байсан юм а. Тэгэд йог, бясалгал, цагаан хоол магтандлуулсан. Тэгэд одоо бол өвчин амдах юм хэрэглэхгүйгээр сайхан байгаад байгаа шүү дээ. Ерөөсөө ямар нэгэн толгойн өвдөлт энэ төр явчихгүй амар стресстэйг бол өвчин яахгүй сэтэрч өвтөхгүй их сайхан байгаа. Тэгэхээр бол гол эмчилгээ нь юу байсан бэ гэхээр йог, бясалгал, цагаан хоол бууруулаад тусласан да. Тий. Байжгаад гинт амар хөндлөн асаалт орж ирсэн тий. За. Тархины яг өвчин гэдэг бол одоо бүр яг нэг урхаг суур гэдэг юм уу тийм юм. А тэр миний болохоор гинтлээс үүдэлтэй. Аа одоо тархины хаван бор эдийн сэрвж гэх юм уу? Нихт эдэн сэрвж гэх юм уу те? Шингэний алдагдал. Сайн уу? Өндөр жин хидвэ гинэ. За миний өндөр үү? Миний хөө. Миний өндөр маань юу? Өндөр маань би ч намхав. Метр 59. А жин 54. Жингээ болох юм яах хүсдэггүй. Ер нь бол 54 30-ийн мас бол сайхан авахыг хичээдэг. Тэгээд одоо нэг тийм байна. 54-тэй, 59-тэй, 54. 50 өндөр 59-тэй тэгээд 54 өнгөлөг хэмжээтэй авах нэг тийм юм.
тарам л харагдахгүй л байна. Нэг турах харагдат чи яах вэ? Булчингийн мас бол сайн авч явах хэвээр. Ядарч болохгүй. Тийм байх хэвээр да. Тийм байна. За өөр сонирхолчаад сонирхолоод ярьчихмаар юм үү гэмлээ. Юу яг хичээлийн үеэр бол ингээл за яг ингээрэ тэгэрэ гээд лекц байдлаар бол нилийн их юм ярьж болдог. Одоо тэгэд яг зорсон зорилтод бүлгийнх юм тийм үү? Асуулт байв л юу юм гэхээс те. За. Ном. Ер нь бол номноос нилийн сайн юм авч явах хэвээр. Тэгэд номноосоо авах та болохоор яг үндсэн өөрийн чиглүүлэлтүүдээ зорьсон чиглүүлэлтүүд авах хэрэгтэй. Одоо хүмүүс бясалгал гэлтэхэд бясалгал хэрэгтэй байна. Ямар бясалгал байд юм бол гэл хүн болгон бясалгал гэж яриад ах юм. Яаж эхэлт юм болоо нүдэн ханаа суудаг гэсэн. Одоо яг нүдэн ханаа суугаад амар олон юм одоо бодогдоод байна гэлтэгдэрт. Баярлаа. Үлгэрлэлмээр сайхан үсгэн шүү гинэ. Баярлаа. Баярлаа. Сайхан эрэг хүмүүсээс эрэг уур амьсгал эрэг хандлага талархал хүлээж авах гэдэг энэ үдийн маш том бэлэг байдаг аа гэж их баярлаа. За тэгээд бясалгалын талаар та хэрвээ бясалгал хийж үзэх гэж байгаа бол ном сайн ууш мэдсэн туулсан хүмүүсээс сайн судал дээрээс нь яг хөтчтэй бол тийм ээ. Тэгээд бясалгалаа хийж эхлэх хэрэгтэй. За тэгэл хамгийн түрүүний одоо бүр ерөөсөөр бясалгал хийж үзэж байгаа хүмүүс бол талархлаас эхэлнэ, уучлалаас эхэлнэ. Тэгэл талархал уучлалаас явж байгаа дараад нөгөө бодлого. Тэгээд дараад нь бүр нөгөөсөн төвшин рүү ороод явчихна гэсэн үг. Би бол одоо бясалгал хийгээд 2 жил болж байна. Одоо ер нь бол малч гэл байна л да. Яг анх сурч байгаа эхлэн суралцагч гэхэд бол яг өөрийнхөө болж байна гэсэн үг. За йога хийгээд бол одоо йога дасралтгүй заагаад 8 жил болжээ. Цаг хугацаа их хурдан. Өөртөө хааж амх авах юм уу? Тийм байгаа да. Хоолны талаар бол нэлээд олон номнууд байгаа. Алтан гэрэл огшин сүлийн гаргасан 2 номнууд байгаа. Тэр номнуудыг олж уншаарай. Одоо мацаг гэлтэг чинь. Мацгийн талаарх ном CDT-гээ байх чинь тийм ээ. Тийм олон номнууд байгаа. Тийм байна да. За за өнөөдрийн гол зорилго маань нэг найз та хичээлэгчтэй яаж хийх зааврыг нь яаж ийссэн одоо ингээд буцаагаан шууд лайваар хүмүүс бассагаад гэсэн ингээд шууд орчлоо. За тэгээд амдрал энгийн махта зүгш шүү дээ. За түр бака. Туяа яг дээрээс Ray Yoga Studios шууд төвлөлээ. Амжилт.